Алтан номын эзэд болсон, ариун эрдмийн бурхад болсон инхри бяцхан хүүхдүүд та бүхэндээ эрдмийн баярын мэндийг хүргье. За сайн байцгаана уу хүүхдүүдээ, сайн байцгаана уу аав ээжүүдээ. Өнөөдөр Баянзүрх дүүргийн харьяа 21-р сургуулийн 1-р ангийн эрдмийн баяр болж байна. Бидний хайртай хүүхдүүд минь эрдэм номын гараагаа эхэж 1-р ангийн ийм том босхийг алхсан. Тэгэхээр ирээдүйд та бүхэн маань эрдэм боловсрлоо улам зузаатгаж маш мундаг хүмүүс болно гэдэгт итгэлтэй байна. Энэ дунд багш нар, эрдэмтэд, ерөнхийлөгч нар маш мундаг боловсралтай хүүхдүүд бий болно гэдэгт итгэлтэй байгаа. Тийм тул өнөөдөр үсгийн баяраа тийм ээ та бүхэн маань бүрэн үзэж энэ олон үсгнүүдийнхаа ач холбогдол ирээдүйд болох эрдэм мэдхийн үүдийг нээсэн хөөрхөн хүүхдүүд та нарын маань баярын өдөр үлээ. Ингээд энэ сайхан баяраа тэмдэглэж буй аав ээж нар болон одоо үсэг суурч тийм ээ эрдэм боловсралыг нь олгосон баг ангийн багштай баярлаа гэж юун төрөнд хэлэх байна. За нараа багштай баяр хүргье. За ингээд хүүхдүүдийн маань багш болсон хайртай инхрийнхэн хөөрхөн Наранц цэцэг агшигаа уурж байна. Сэтгэлээ бас хуваацаа сай гэж хүсэж байна. За сайн байцгаана хүүхдүүдээ. Ингээд 2016-17 оны хичээлийн жилд 52 хүүхдээ одоо төгсөж сурцж төгслөө нэгэндээ ингээд одоо маш амжилттай сурцж төгслөө. Тэгээд хүүхдүүд маань энэ хичээлийн жилийн хугацаанд амжилттай сурч одоо уншиж бичиж сурлаа, тоолж уншиж тоогоо бичиж бодож сурлаа. Тэгээд хүүхдүүд маань одоо бүх зүйлийг сурах бүхний одоо эхлэл тавигдсан. Одоо ингээд цаашдаа бүгдээрээ хичээж чамлалтай суралцаад эрдмийн оргилд хүрээрээ тэгээд бүгдээрээ эрдэм мэдлэг боловсралтай, хүмүүжлтэй сайн хүмүүс болж төлөвшөөрэй гэж багш нүсэж байна. Эхний үсэг юу байдаг вэ те? Тийм учраас аа үсгийн тийм ээ төлөөлөл болсон хүүхдүүдээ тайзан дээр урьж байна. За аа үсгийн хүүхдээ авъя аав ээжүү те. Хэсэн эрхэлдэг агроном жахи талбай хэмждэг алхтаг метр шиг эртний төвөгт Парис хотдох Эвлийн өндөр самхаг шиг аавсаг би байна. Гүш биттэй гэдлийн шилшиг метр гэсхийн ад гэдэс нэмбэл бөмбөг гэдэ оддог би эсэг болон би эсэг би байна. Тухлан хоорон бой таньшаг таньшаг сэнтэг тэгээд өсөг би байна. Юу гэдэг би байна. Юу ч таасан баг юу си танд ивсүүлье. Ерэн гэхэд ардаг ерс хийн дээрэн бихэр юм шиг хоёр цагийг эзэлхэн гэвчэн бичиж баригтэл яамын гэхэд ардаг ерсэг болчхон ерсэг бий байна. Скэч яваа чиг нүүр цахшиг түүдэлтэгсэн чичгэн болчмор шиг жихтээ сарвуар жээ үсэг зэрвэс хасан нэгэн Би үсгийн гурийн тоо гэдэг юм андуур хавьдээ адил шүү бид хоёр зүгийн зан зараа гэж зөндөө амтны нэрийн ихэнд зэ үсгээр зүчхээс гурийн тоо бичихгүй. А у гуйвтай ахан дүүгийн холбоостай э у гуйвтай эгч дүү шиг байлгатай и үсэг би эвшэл жогчин тустай юм байхгүй нөхөлдөж найзлах тустай би үсэг би байна. Хагасыг гэж голоод хасаа намаа хасчвал хайс биш хас болно. Хай биш хар болно. Хагасыг би байна. Хат кино хайдалт харсан компьютер копи гээд олоо та үсэг ийм байна.
Дууган дуртай юм бол хайртай бүчингээ өндөр болгох хамгийн их амин дэмтэй гэж давтай тэр бодсон байх, давлаж тэр мэдсэн байх эд үсэг би байна. Игнэр тогсон хоёр ус шиг эргийтэс ирсэн хөрөний ир шиг тарг хүчтэй тэмээний бүг шиг тахирзан зурсан зам шиг эм үсэг би байна. Намаг гэхэд энэ үсэг одгийг юма мэдэх залхуулж өхөө. Хэргээл тэр энийг хасу хэрэг биштэж утаг гөөчлөгдөв. Үг болгоо үсгээс үтэг үсэг болгоо үүрг үлээд гийг. Үсэг дутвал үг хүүдгийг, үг хүүрвэл утаг гажидгийг үүнээс тэр ойлгож хорав үргэлж тэр зөв бичдэг болов. Дундаа нүхтэй цагдэд үздэй тэгийн тоо шиг оо үсэг би байна. Тугран оогийн дундуур нарийн зураас зурчихлаа. Дундуура тэнцүүхөө хуваагцсан өндөг шиг болчихлаа. Од гэдэг үг өд болон хавирлаа. Олос гэдэг үг өлс болон өөрчлөглөө. Өө үсэг би байна. Урдчих байна, тул аюу гэтэл бишээ, үнчин сүүл байна, үнгүүгс бишээ, урагш дэргсэн нэгээтэй өө үсэг би байна. Чахтан байшиг, чахны алцэг, үсүүр шиг үсэг би байна. Биш солон үсэг, ташаага тулсам тэ үсэг, Тотоортоо хорми хувтас хоотоо зурад талааш дисэх гээд гадаа дүгэн зөндөө ордогч ганцхан монгол үгэнд ордгүй эп үсэг би байна. Ашаад үсэн нахир баруултай нахир салдам шиг эр үсэг би байна. Сар яагаад хавиргалч харагдав, солон яагаад номерч үсэгдөв, хадуурын толгой шиг хараатан жиг үрсэг хагастан үй хэлбэртэй эс үсэг би байна. Дахан хүний душ шиг, дүүжин байжин тоглоом шиг, хүндийг хэмждэг жилүү шиг, холбааны үсний шон шиг тээ үсэг би байна. Зэцэлэгт байдаг урт сандал шиг, зэргийн ангийн өндөр сардуул шиг, хөмөрж тавсан шилэн аяг шиг, хүндийж байсан харахуй хонгол шиг, тэнгүй пандай гэхэд ордог тээ үсэг би байна. Бидний томгоо шиг хэлбэртэй, хаалтын ан шиг дүүштэй, хорилох цэнтэртэй, тоштэй, хээ үсэг би байна. Зэгсэн чичээлээ ялгардаг болса, зэгсэн хоргон хувцас санса, тээ үсэг би байна. Тээ санцыг үрүү харуулу гэмээр дөрвийн тог, энэ дүрж бичвүү гэмээр чи үсэг би чан чи бас гэхэд ордог чи үсэг си байн. Энэ үсэг үсний сэрээ шиг игнуу татсан өнөө хадаа шиг эс үсэг би байн. Эс үсгээс ягаарай сандал дэвтэн зүндөө бичвэл савар бис савар олон чүү. Шон амсан овши шиг, эйгүүр шатлан гурван одаа шиг, үсүү шиг би байна. Алтар цэцэгэл шэдрэн гэгэд, алтар баатар шорс гэгэд, эрэлгэг жанжин шэдрэн гэгэд, үсчээ би эхэндэн ордоч, эхэдний мин баяр бан хандал хандал, үсчээ би үр алах. Өөрний тэндэг гэдэг зүндөө үүрт нүстээ би зэрүүс намай харуул зүнэн тонтай дүштээ хас гэмин дэцхан хэдэж бичээ бидээ мартарай тах хэн бичээ хай Тэр бид чинь хатдэ бид чинь
Тэрвэс намай харва зургаагийн тоотой төстэй би минь мэдсэн мэдэг бичгээ бичгээ мактаад тахгээд бичгээ тахгээд бичгээ ховорцаасна байгаа татуу төмөр болсон шүү. 61-ийгээд гадуу намай нэрлэх туртай эр бүгийн ийгээд эрдэн болмайн заасан юм. Амийн сургаал захийн дуурай салгүй би дагдаг юм. Эхний үртэй эхэн сайхан ээж аавгүй эхэн бүйсэн эхэнсэг сайхан эрүүл мэнсэг эрдэн болмайн заасан юм. Ээ үртэй би байхан эрхэм үртэн ээ эрхэм ээж аавгүй эрүүл сайхангүй эрдэн болсон заахын өөрсөд би байна. Юутай гэхэд ордог юу үсэг би байна. Юутай гэдэг ногоо гэдэж сураарай найзуудаа. Яагаад гэхэд ордог яа үсэг би байна. Энэ асуултын хариу болохын тулд эрдэн номдоо шамтаарай.
За бүгд ээ анхаар гурав эхлэе. Yeah, we have to see.
сайхан зүйлийг намж татгуулж өгнөө. Энийг тань татгуулж өгнө. Танд ажлыг өндрөөсгөрөө гэж хэлээрүү. Өнөр хаада таш баяр үргэ. Show!